хүндэт үзэгчтэй. Улаан туг нагрлаа. Яста хэлэхгүй гадга. Юугаа хэлэхгүй тий. Энэ одоо ямар концерт гэж вэ? Жинкэн ампрагит гацалт. Ямар юм аа? Ампрагит гацалт гэж. Магнат үсгэ тэ төвүүгээ. Мана дэрэва нусэмаро. Оо. Ма тууд бошгүй гамэн чандрук. Магдун нэр дар сэмахо. Оо. Аэю. Цээю. Artinamin churum sirgeko o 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 үсэг элэгдэж дуусхийн цаг би дуусна. Би Монгол хөө. Remix.
강남 스타일. 군듯 웃으시대.